За бид нар өнөөдөр миний төрсэн самт нутаг дууныхаа клипийг хийлгээд дууны шүлгийг зохиосон миний аав Маналжийн цагаан күүгийн төрсэн газар нутаг нь болох Хунтын гол дээр ирээд бид нар ах дүүнэртэйгээ нутгийн удирдлагуудтай ирээд энд сууж байна. За одоо энэ дуу хэрхэн бүтсэн тухай манай даваа аа ярина. Цагаан күү аа гэдэг одоо энэ манай Баяннуур баргын тэгээ дээр үе одооныхоор бол хэдэн хүн дээр үе албаагт дарга байсан. Тэм хүн одоо их сайхан дуу гэсэн энэ сантын сант нутгийн магтаа гэдэг дуу юу бүтэн одоо багтааж оруулж энэ сант маргацманха энэ дөрвөн баргатын нутаг энэ яасаггүй. Тэгээд энэ нутгийн хүн бөгөөд энэ төрс энэ нутгийн хөл Онтэн баруун тойрог юу одоо энэ гөлд төрсөн хүн юм. Тийм сайхан хүн байсан. Squeeze up and up.